За сайн байцгаана уу? Намайг Дөлгөөн гэдэг. Тэгээд дараагийн бичлэгээрээ уулзж байгаадаа баяртай байна. Өнөөдөр болохоор би та бүхэнд Хроники Акаши гэж юу гэдэг те. Тэгээд тэр нөгөө нэг юм дэлхийн номын сан, мэдээллийн номын сан гэж байгаад байгаа. Тэгээд тэнцэнээс ингээд бид нэр мэдээлэл авч болдог. Ирээдүйн боломжит хувилбаруудаас аль нь надад хамгийн таатай сайн байх вэ гэдгийг бас ингээд мэдэрч харж болдгоо гэдэг байгаа штэ. Тэгээд энийг яг ингээд шатаар нь би өөр дээрээ яаж хэрэгжүүлж исэн, ухамсаргүйгээр яаж багтаа хэрэгжүүлдэг байсан талаараа хуваалцах гэсэн юм аа. Тэгээд бас миний нөгөө нэг яриа жоохон муу сонсогдож ивэл ер нь одоо суралцаад явж байгаа болохоор чихвчээр сонсвол илүү таатай байна лээ. Тийм болохоор чихвчээр сонсхийг хичээгээрэй хэрвээ онцгүй сонсогдож ивэл. За тэгэхээр тэр нөгөө нэг юм Хроники Акаши тийм бидний ингээд хүмүүс одоо квантум физик буюу одоо бид нэг бодит байдлаас нөгөө бодит байдал руу огцом өсрэлт хийх гээд тэр талаар сонсч исэн баг. Тэгээ бидний нөгөө нэг ёо дэлхийн номын санд одоо тэр Хроники Акашид бэж болох бүх хувилбарууд хадгалаастай ижидэг. Одоо зүгээр л хэрвээ би өнөөдөр тийшээ явсан бол хэрвээ яваагүй бол гэдэг хоёр хувилбар ч юм уу те. Ер нь байж болох бүх хувилбарууд хэрвээ би багадаа сургуулаа сольсон бол солиогүй байсан бол тэр хүнтэй үерхсэн бол үерхээгүйсэн бол гэд байж болох хувилбарууд байж идэг. Тэгэхээр би нөгөө нэг багадаа яаж ухамсаргүй хийдэг байсан бэ гэхээр би өөрөө нөгөө нэг сургууль алхасч ирсэн юм аа. Анги алхасч ирсэн. Бараг 3 анги 2 ангийн программыг нэг жилд үзэж дуусгаад тэгээд тэр жил ерөнхийдөө бол маш их хичээл гэж хийдэг. Тэгээд их шалгалттай жил байсан. Тэгээ нөгөө нэг мэдээж ирэх өсөрцөн би тийм амар одоо угаас ухаантай биш нь ойлгомжтой яг хичээлээ хийгээл хичээж байгаа. Гэхдээ надад амар аз хэрэгтэй гэсэн. Би ер нь бол дандаа ингээд за надад аль ер нь тэ асуугдах болохоор бүх билетийг бэлдэж чадахгүй. Тэгээ 9-р ангитай өсөрцөн болохоор тэр чинь нэг улаан шугам татна гэж байдаг. Тэгээд бүр орос сургуулаасаа гараад шууд өөр хувийн сургууль руу ороод тэгээд олон анги алхассан болохоор маш их ингээд шалгалт өгдөг. Тэгээ надад аз амир хэрэгтэй. Тэгээд би өөрөө бол ингээд тэг хэдхэн л билет ч юм уу шалгалтын материал бэлддэг. Тэгэд ер нь бусдаараа надад айгүй их аз хэрэгтэй байдаг гэсэн. Тэгэнгүүт би яадаг байсан бэ гингүүд за яг багшаасаа ерөнхийдөө бол би нөгөө тавталганд бас нэг гоё юм нь айгүй их нөгөө тавталганд үлддэг байсан болохоор ер нь багшийн ингээд юг харчдаг. Шалгалтын материалыг бас ер нь харах боломжтой байдаг гэсэн. Яагаад бол багштай их ойрхон. Тэгэнгүүт мэдээж хэрэг надад тавталгаа өгөнгөө багш чинь бас өөрийнхөө ямиг бэлдээд хийгээ сууж байгаа штеп. Тэгэнгүүт багшийнхаа ингээд хийж байгаа ямиг харчдаг. Тэгээ ерөнхийдөө бол за А вариант гэж юм. Тэгээд ийм байх юм байна гэд. Тэгээ би бүгдийг ингээд чэйжилж авч чадахгүй болохоор яг л ингээд за А вариант тэгээд ингээд ийм асуулт авах юм байна гэл. Тэгэл за надаа А нэрээсээ гэдэг. Тэгээ манай багш нар чинь нөгөө нэг юу айгу залтай одоо ингээд яг шууд зүүн талд нь сууж байгаа бол А, баруун талд нь сууж байгаа бол Б гэж одоо өгдөггүй шүү дээ тий. Тэгээд гэл за А нэрээсээ гэл тэгэл би ингээл хаа суувал би А вариант болох юм бол гэл. Тэгэл аль эсвэл яг ингээд бэлтцэн нэг 2 3 хон л билет агаад идэг. Яг тэрийг л яг сайн бэлтцэн. Тэгэл за энэс л орж ирээсэ гэл тэгэл ингээл би нөгөө нэг юу
билет ингээл сонгохдоо за хаана нагаавал гэл тэгэл дотроо ингээл за 1 2 3 гэл сонгоё гэл 1 2 3 мөрөг гэлээ сонгонгууд амар азтай яг тэр нөгөө нэг билет нь таардаг. Тэгэл тэр 9 дугаар ангидаа бол тэгээд агүй их нөгөө нэг хичээл хийх шаардлагатайсэн болохоор яг нэг юм өөрийгөө нэг тим юмд айгу сургацсан. Тэгэл би нөгөө нэг ээж мэжтэй дандаа энэ хоёрын нэгийг сонгох гэл тэгдэг. Энэ хоёрын нэгийг сонгох гэл ингээл шивэнчээл. Тэгэд энэ нь болохоор бид нэр яг л нөгөө нэг ухамсаргүйгээр одоо тэр хроника акаши буюу мэдээллийн сангаас мэдээлэл татчихсан хэрэг байсан байгаа юм. Тэгэл тэгээ 10 дугаар анги 11 дугаар анги гэл дахиад хичээл гээл өөрөө маш их тийм хоцрогдолтой хүүхэд чин бас муугаа үзүүлэхгүй гэл тийм. Тэгээд яадаг бууддаг. Ер нь би тест буудахтаа аягүй сайн байсан. Би бүр яг тэрийг мартдаггүй шүү дээ. Би ерөөсөө монгол хэлэндээ аягүй муу. Тэр үед байсан. Ягаад бол дандаа ор сургуулаар явж агаад тэгээд монгол сургуульд яг төгсөхдөө ингээд 10 11 дугаар ангидаа орсон болохоор тэг монгол бичиг бол би ерөөсөө мэдэгчгүй. Тэгээд тэгсэн чинь монгол бичгийн тест болтیں۔ Тэгээ тэрийг ингээд би өөрөө ингээд буудаж бөглөдөг. Тэгээ буудахтаа аюу сайн бууддаг. Тэгээ бүр бага ангитай ч гэсэн найзтайгаа ингээд те буудахтаа хүртэл бүр за бараг л нэрээ за 100-аас бол 90% тэр буудсан байсан. Зарим нь бол мэдж байгаа. Тэгэл зарим нь буудахтаа аюу тийм сонин байдлаар бууддаг. Тийм хүүхэд байсан юм. Тэгээд тэрнээсээ ч бол балтайгаар ингээл мэргэнд дуртай. Тэгэл дотроо ингээл тий зоос мос ингэж агаал за 2-ын дээшээ харсан байгуул ийм 3-ын дээшээ харсан байгуул ийм гэл ингээ янз янзын ер нь мэрэг зэрэгэнд аюу дуртай байсан юм уу багасаа. Тэгээд тэр нь болохоор яг л ухамсаргүйгээр энэ хроника акаши руу бид нэр орж исэн байдаг байсан байгаа юм. Тэгээд угаасаа ганцхан би ч гэлтгүй тааж гэсэн багтаа тий мэргэнд дуртай. Тэгэл за яах бол ийх бол гэл. Тэгээд нөгөө нэг томрох тусам тэр чинь одоо крашлж байгаач гэдэг юм уу одоо тий сайн хүмүүндээ ингээл за маргааш таарах болоо тэнд таарах болоо тийм үгүй гэл амир тэгэж мэгдэг эсвэл тэр нь би таалагддаг болоо тийм үгүй гэл ингээл нэг юм агүй гоё тийм хүүхдийн тийм гинэн цайлган сэтгэлээр бид нэр тэрэнд ингээ ханддаг байсан байгаа байхгүй юу. Тэгээ томрох тусам нөгөө нэг тэрийг марцсан тийм гоё аз байдаг нэрэл тийм юм байдаг шүү дээ гэдгээ ингээ мартцсан. Тэгээд би өөрөө угаасаа нэг юм шалгалтын материал эднэр багш нарын одоо их сургуульд ороод тэгээд багш нарын одоо нөгөө нэг биднэрт одоо биднэрээ шалгалт авдаг материал нь нэг тусдаа багшийн ном байд юм байна гэдгийг мэдээд авцсан. Тэгээд тэр багшийнхаа номыг олно гэд тэгэл ингээл хайгаал ер нь л айгүй тийм сониуч тэгээд яг ингээл хүссэн юм ер нь хайж болдог гэдэг юм суудсан тэгээд олчдаг шалгалтын материал эднэр гээл эсвэл ямар нэг юмныг хариулт тэгээд надад ер нь бол айгүй тийм энэ яагаад ийм юм бол энэ яагаад тийм юм бол гэл жоохон байхад ийм одон орон судлал модлол гэл найрамд л эднэр ингээ явдаг байхад одон орон судлал модлол гэл од модны талаар их ярина. Тэгэл багахад ч гэсэн тийм хичээл байдаг байсан сүүн зам од гаргис гэл тийм. Тэгээ яагаад ийм юм бол мол гэл аюу их боддог. Энэ уламжлалт хангах ухааныг тэр үдчээ тэр дээж ангуу мэднэрийг үдчээл би бүр хүн одоо яаж ингэ сууц байраад хилээд байна. Тэгэл би энийг бол бүх хүмүүсийн суцыг барьж яваал ингээл энийг энэ чадварыг хөгжүүлнэ гэж бол байхгүй. Тэгэхээр энэ юу цаана нь бэд юм бол гэл. Тэгэл онгоц хараал
Үгүй яаж те энэ онгоцыг одоо нисч олно гэж бүтээсэн байх уу гэл ингээд ийм хүний юм жоохон яаж тэр мэдээллийг авдсан бол яаж анханасаа ийм төсөөлөл үүссэн бол яасан бол гэл ингээл аюу их юм ертөнцөөс ер нь дэлхийн ертөнцөөс асуух асуулт ихтэй хүүхэд байсан гэхүүтэй тэгээд ч нэг тийм амар ганцаараа ерөөсөө уйддаггүй асуух юм ихтэй байсан. Тэгээд энэ сүнслэг сэрэлт эднэр болоод тэгээд асуух асуултууд маань илүү нарийсаад тэгээд тийм үгүй гэдэг асуултан дээр болохоор бид нэр ийм юм хэрэгжилж болдог. Одоо жишээ нь одоо тэг байгалийн нэг юм бэ гэж бодъё л доо. Энэ чи одоо юу гэдэм бэ? Хясаа тий. Хоёр ширхэг юм хясаа. Тэгээд энэ нь болохоор нэг нь болохоор угаасаа юм байглаасаа юм нөгөө нэг жоохон юм хар юутай ахгүй юу? Хар тэмдэгтэй. Нөгөөхөн дээр нь болохоор юу ч бэдгүй юм. Тэгээд бид нартэй энийгээ ингээд гарандаа ингэж агаал шууд тийм за хар нь бол хар зураастай нь үгүй. Цагаан дан цагаан нь болохоор тийм гээд тийм үгүй гэдэг хариултан дээр бол ашиглаж олно. Тэгээд би нөгөө нэг сүүлд энийг ингээ нарийн судалж байхад юу мэдэж авсан бэ гэхээр яг хуу бага ахтаа бол ингээл ухамсаргүйгээр тэгээл хөвгөлтэй тэгээд зүүд мүүдэрээ за би баруун талд суух юм байна муух юм байна гэдэг хариулт авчдаг. Тэгээд ингээд ашиглаал тэг мэрэг зэрэг гэл тэг тэрийг нэг хамгийн гол нь үнэн үгүйг нь бол өөрөө бол тэг сайн мэдгүй штэ зүгээр л одоо зугаацаал тоглоол тэл тэрэн чинь нэг тийм амар сүртэй ач холбогдол өгөхгүй. Тэгэнгүүт одоо болохоор илүү юм мэдрэмжтэйгээ хоршоож дээрээс нь гүнзгий бясалгалд орохоор эн чин яг бодит үнэн зүйл байсан юм байна. Тэгээд бид нарын мэдээллийн сангаас тэ асуулт тавиад хариултаа бас авч болд юм байна. Шууд биш юм а гэхэд багаар тэр нь буцаагаад энэ тэ дэлхийн ертөнц дээр дохиогоорч байна уу? Одоо ижил тоогоорч байна уу? Аль эсвэл гинт одоо ямар нэгэн бичлэгтэй олж үздэг ч юм уу ингээд цаг нь болохоор юмнууд ингээд нээгччихдээ юм байна тэр асуулт нь байхад аль эсвэл яг тэр оройноч ингээд хүнд мэдрэгдэх харагдах маш тов тодорхой мэдрэмж орж ирэх гэд юмнууд байж болно. Тэр одоо ингээд тийм үгүй гэдэг асуултан дээр ингээл те за энэ нь тийм тэр нь үгүй гэл тэг бид нэр сонгочингуудаа нэг өөрөөсдийнхөө яг хүслээр ингээд үгүйгээд байгаа юм ий тийм болох гээд идэв штэ те үгүйгээд ахаж чинь дахин үзээлэг заавал тийм болох гээд гэснэ за хайчдаг ч юм уу. Тэс яг сүүл рүү болохоор би нэг нүдэн ханаад бясалгалын төлөвт орж агаад сайхан юм бодлоо цэцэлж агаад тэгээд энэ хроника акашид ер нь ямар те төлөвтэй ер нь юу анзаарч үзэж оруул зүгээр идэм бэ гэхээр нэгт орой оруул орой ер нь харанхуй болсон байхад энэ хроника акаши руу орё гэдэг энэ тэ зориг одоо энэ хүсэлтэд тавиул өдрөөс илүү хэлбэр байдаг. Яагаад гэвэл өдөр болохоор олон хүмүүсийн тархины одоо шүүм бодол их долгион их ажиллаж идэг. Харин орой болохоор хүмүүс чи илүү нэг юм амгалан тайван намблаг унтах тайвшрах төлөвтэй орцсон байдаг болохоор ерөнхийдөө бол бас тийм энергийн орчин зай илүү агаарлаг байдаг гэж хэлж болно. Одоо бид нар бас ингээд нэг юм оройны агаарыг үнэртэхээр бас нэг тийм илүү гоё үнэртдэг штэ тий. Тэгээ тийм болохоор угаас энэ бичлэгээ ч гэсэн яг юм харанхуугаас та бүхэнд хүргэж байна. Яг орой болцсон байхад. За нэгт тийм байдаг бахна. Хоёрт болохоор тийш нэг илүү юм гүнзгий асуулттай ороод ирэхээр жоохон тий илүү гүнзгий түвшний нарийн одоо өөрийнхөө
нэг болохгүй байгаа юмыг энэ миний ямар үйл өөр юм болооч гэдэг юм уу, альсвал өмнөх насныхаа юмыг харах ч байт юм уу, альсвал за ирээдүйд би тийшээ нүүхгүй гэдэг аюу тийм том шийдвэрч гэдэг юм уу, альсвал том үйл явдлуудыг харахын тулд орой орохоос гадна бид нараас өөрсдийгөө зөв хэрэгслүүд ашиглавал одоо орох хэрэгслүүд ашиглавал зүгээр. Тэгээд тэр нь миний бас нэг мэдэж авсан зүйл нь болохоор одоо би одоо тийм толны тусгалтай юм шиг эмэг зүтсэн байгаа. Тэгэд ямар нэг юм өөрийгөө хамгаалдаг юм хэрэгсэл сахиустай орвол зүгээр гэх юм уу. Одоо ийм толон тусгалчин болохоор ямар нэг юмыг өөртөө шингээхгүй буцааж ингэж тусгаж толдож одоо үргээж өгч идэг. Таны дүрхийг бас жоохон хувиргаж өгч идэг. Болохоор энийгээ зүгэж орчоод тэгээд тэнцэнээсээ гарахтаа багаар бяцалгалаар гараад өөрийнхөө хүсэлтийг тавиад хариултаа авсан бол аваагүй болвол надад энэ үүнтэй холбоотой дохио өгөөрэй гэж орхиод тэгээд ингээ гарсныхаа дараа ер нь хэрэглэн зүйлээ хүтэн усаар уваачвал айгу зүгээр. Тийм байдаг. Тэгэд ер нь бол бид нэр тэр далтын ертөнцлөө нэвтрэх гэж оролдоно гэдэг чинь ер нь бол энергийн түвшинд маш ондоо солилцоо хийж гинэ гэсэн үг. Ер нь бол дээд ухамсартайгаа холбогдож эхэлнэ гэдэг чинь буцаагаад дээд ухамсар чинь таныг хамгийн зөв явуулахын тулд санаанд оромгүй амьдрал дээр чинь цэвэрлэгээнүүд хийх боломжтой. Бид нар одоо нэг юм муу үйл явдлыг муу гэж бодчихдээ штэ тий. Ямар нэгэн өөрт таалагдахгүй байгаа үйл явдлыг магадгүй уйлах болсон үйл явдлыг ч гэдэг юм уу, эсвэл яг өөрийн төлөвлснөөр болсонгүй тийм зүйлсийг муу юм тохиолчлоо гэж бодоод идэг. Гэтэ яг үнэндээ магадгүй тэр үйл явдлаар танаас тийм хэрэггүй хүнийг холдуулах ч юм уу, хэрэггүй үйл явдлыг чайшлуулах. Одоо монголчуудын нэг тийм гоё амны одоо бэлгэшээлүүд эдэн штэ. За мөнгөөр авсан бол болоо тий. Одоо ямар нэгэн байдлаар эд материалаар хохирсон бол болоо. Одоо эдэн хэврэг, эзэн нь мөнх байгээ гэдэг айгу гоё өгнүүд байдаг. Дээрэс нь ер нь их бэлгэшээлтэй сайхан өгнүүд их байдгаа. Тэгээд тэднэр нь болохоор юу гэж байгаа юм бэ гэхээр бид нар бас юм дээр үеэсээ биднэрийн өвөг дээдс бас энэ тэнгэртэй юм холбоотой тийм чадвартай онгодтойгоо юм уусан нэгдэж мэдээлэл авч тий ингэж өөрсдийнхөө ухамсарыг энэ материалын ертөнцийг чиглүүлэх чадвартай байсан болохоор ер нь бол ямар нэгэн байдлаар нэг юм эд материалын хохирол учрах юм бол энэ нь маш тийм бэлгэшээлтэй өөрт учрахж болох байсан хохирлыг наан нь хааж өглөө гэж их зөвөр тайлж гоё уншдаг байсан. Тэгээ бид нэр одоо нөгөө жоохон тэрийг марцсан. Тийм болохоор Хроника Акаши руу орж байгаа тэр дэлхийн мэдээллийн сан руу орж байгаа бол таны дээд бие таныг анзаарч эхэлнэ. Ерөнхийдөө бол та тэр сүнслэг ертөнцид одоо анзаарагдаж эхэлнэ гэсэн үг. Тийм болохоор яг тийм цэвэрлэгээний үр дүнгууд гарах магадлалтай байдаг. Заримдаа жоохон бие өвдөх гэд тэ. Тэр бол хэвийн зүйл. За тэгээд ингээд сайхан эхлээд гүнзгий амьсгаа авлаа тий. Тэгээд за би ингэж байгаа шүү гэдэг зүйлээ өөрийнхөө хүсэлтийг эхлээд тархиндаа хэлнэ.
хоёлоо одоо ингэж байгаа шүү те. Бити гайхаарайч гэдэг юм уу. За бити гайхаарай цаашаа гэхдээ ийм юм болох ч байгаа шүү гэд. Тэгээд сайхан яг одоо байгаадаа ингээд нэг тэр одоо тавьж байгаа асуултандаа хит их ач холбогдол өгөөл, хит их догтлол өгөөл, хит их юм найдлага тавиал байх шаардлага байхгүй. Яг л нэг ийм юм бас байдаг шүү дээ. Бид нэр ингээд хүн дээр очиж те ингээл одоо найзаараа мэрэглүүлэх ч юм аа эсвэл хүн дээр очиж ингээд юм зум асуухаар нөгөө хүн нь илүү сайн мэдээд идэх нь нөгөө хүнд яг тэр нөгөө нэг танд байгаад идэх шиг бидний одоо сэтгэл хөдлөл байдгүй юм. Хүн яг өөрийнхөө юмн дээр тулангууд ингээл за юу гэх бол яах бол ийх бол бүтэх болов бүтэхгүй болов гэл ингээл маш их юм найдлага хүлээлттэй үр дүнгээ шалтгааллах юм уяас холбоосууд үүсгээд идэг болвол хүн болохоор тэхгүй штэ тий. Хүн болохоор ер нь бол хүнээр бид нэр үзүүлнэ гэдэг чинь тэр таны энергийг, таны сүнсэн биеийг скандаад тэгээд өөр дээрээ те толдоод, дуудаад гэж хэлж болно. Тэгээд өөрийнхөө тайван байгаа төлөвөөр хамгийн үнэн бодит хувилбаруудаас одоо хэлж өгөх боломжтой гэсэн үг. Нэг тийм амар давсалгаа байхгүй ч юм уу. Тийм байдаг байгаа. Тийм болохоор хүлээлт, найдвар гэдэг зүйлээ дээрэс нь за надад юу хэлэх бол, юу харуулах бол, ямар мэдрэмж орж ирэх бол гэдэг дээр бас тийм ч их найдлага тавиад хэрэггүй гоё юм. Жохон хагас сул одоо хагас дүүрэн гэх юм уу? Хагас хоосон байдалтай байвал их зүгээр. Төлөвийн хувьд. За тэгээд одоо цагтаа орлоо тий. Тэгээд төлөвийн хувьд тийм найдлага тавихгүй. За байсан ч яах вэ? Байхгүйсэн ч яах вэ гэдэг хандлага үүсгэх нь ахнаа. Тэгээд гүнзгий амьсгаа авлаа. Тэгээд яг одоо нэг бэлэн биш санагдаад байгаа бол гоё өөрт таатай дуу эсвэл мантра тиймэрхүү зүйлс ингээд сонсож болно. Тэгээл жоох нэг энэ бие жоохон юм энергийн юм солилцоонд одоо жоох оруулах хэрэгтэй. Нэг заавалчгүй шомбоож суугаал те завилж суугаал за гэдэг шаардлагагүй. Тэгээ нэг зүгээр ингэж яагаад тэгээд за надад яг 100% бүр маш хүчтэй тийм бол тийм гэсэн хариулт надад яаж мэдрэгдэх ёстой вэ гэд асуух хэрэгтэй. Одоо өмнө нь бид нар ямар нэгэн одоо хэрэгсэл ашигладаг байсан бол тий одоо нэг чулуу ч юм уу, зоос ч юм уу тэгдэг байсан бол одоо шууд мэдрэмжэн дээр авах гэдэг нь штэ. Тэгэхээр ингээд зүгээр ингэж агаад тэр асуултаа асуугаад тэгээд нэг ингээд бие суллаад сайхан ингээд бие нээгээд тий суучингууд нэг тийм бүр гүү гүнзгий авс ажиглах гэдэг шаардлагагүй. Хүчтэй тим гэдэг хариулт надад яаж орж ирэх вэ? Бараг 100% тим гэдэг хариулт. Тэгэнгүүт зарим хүмүүсийн ингээд 100 гар нь маш их халуун төгж болно. Гинт ингээд 100 гар халуу түүгээл бүр 100 гар ингээд халуу түүгээд тэгэнгүүт өөрөөсөө ингэж асууж болно. За тэгвэл миний энэ 100 гар бүхэлдээ халуу түгээд байгаа нь 100% тийм гэсэн хариулт мөн үү? Гэтэнгүүт яг тэр мэдрэмж чинь ингээ хിവэрэ байгаад бараг бүр ихсээ давал тийм ээ гэсэн үг. За тэгээ шууд штэ те үгүй гэдэг. За тэгвэл үгүй нь юу юм бэ гэж асуухаас өмнө бүр тэр мэдрэмжийг өөртөө суулгаж өгөх хэрэгтэй. За ойлголоо. За тэгвэл 70% тийм гэдэг мэдрэмжийг би яаж мэдрэх вэ? 70% тийм. 70% тийм гэдэг мэдрэмжийг би яаж мэдрэх ёстой вэ? Тэнгүүд магадгүй ганцхан одоо өмнө болохоор ингээ бүх гар чин тэр чигтээ
халуу түгээд исэн бол одоо ганцхан энэ алга хэсэг чинь халуу түгжиж магадгүй. Тэгэнгүүт за ганцхан миний алга түгээд ах нь 70% тийм гэсэн үг мөн үү гэл тэ. Тэгэнгүүт тийм ээ гэв. За тэгвэл 50% тийм гэсэн нь ямар хариултаар орж ирэх вэ? 50% тийм гэдэг чинь тийм байж ч болно, байхгүйсэн ч болно. За байсан ч нэг муу биш, байхгүйсэн ч нэг муу биш гэсэн үг болж таарна штэ тий. Тэгэнгүүт зүгээр халуун түүхээ болоод зүгээр л нэг юм чимчгэнсэн мэдрэмж байж болно. Зүгээр л жоохон чимчигнээд байгаа юм шиг. За тэгээд мэдээч хэрэг 50%-аас доош бол тэрийг одоо мэдээд яах вэ те. За яг өөртөө яаж ч нэг гоё өөртөөхөөрөө чааш нь явуулж болно л доо. За тэгвэл ойлголоо гэдэг. Нэг бүх биений сайхан ингэ сэгсчих ингэ тий. За ойлголоо гэдэг. Гэтэ ер нь бол гоё нүдэн анцсан төлөвтэй орцсон байгаа бол заавалжгүй ингэ нүдэ нээх гээд ах шаардлагагүй. Зүгээр л ингээд сайхан бие сэгсчээд тэгээд ингээд дахиад ингээд гоё тайвшраал нааш чашаа ингээл одоо санал дээр ингээл нэг бид нэр гоё яадаг да дүүжин дайжин гэдэг шиг тэглээ гэж бодъё. За тэгэнгүүт тэгвэл надад 100% үгүй гэдэг хариулт яаж орж ирэх вэ? 100% үгүй гэдэг хариулт миний биен дээр яаж мэдрэгдэх вэ? За тэгэнгүүт ингээд баруун гар нэг юм халуун өргөд байгаа ч юм шиг. Гэтэ ингээд нэг юм ингээд сороод татаад байгаа ч юм шиг юм мэдрэмж орж ирж болно. Ийм халуун өргөж байгаа хэрнээ ингээд нэг юм цаанаа нэг юм гэд тий одоо сорж байгаа ч юм шиг тий. Тийм мэдрэмж орж ирж болно. Тэгэнгүүт тэгвэл энэ мэдрэмж нь 100% үгүй гэсэн үг мөн үү? Тэгэнгүүт тэр мэдрэмж чинь бүр илэм өсөөд ч юм уу эсвэл яг хിവэрэ байх юм бол тийм ээ гэсэн үг. Тийм ээ. 100% үгүй гэсэн мэдрэмж мөн. Тэгэнгүүт тэгвэл 70% нь надад яаж мэдрэгдэх вэ гэд тэ. Яг ингээд өмнө ажигласан шиг ингээд ажиглаад тэгвэл 50% ингээд бид нэр тийм үгүй гэдэг хариултыг аваад сурчлаа. Нэг ёсны мэдрэмжийг нь ялгаад сурчлаа гэсэн үг. Өөрсдөө ингээ бие гоё кодлоод хүчлөө гэсэн үг шүү дээ. За маш хүчтэй тийм гэдэг зүйл чинь надад ингэж мэдрэгддэг. Миний гар гинт ингэж халуун оригдог. Маш хүчтэй үгүй гэдэг зүйл чинь надад ингэж мэдрэгддэг шүү дээ гэд ялгаад сурчлаа. За тийм үгүй гэдэг хариултыг тэгвэл ингээд аваа сурчт юм байж. За тэгэнгүүт бүр тийм асуулт бай гэж бодъё л доо тийм. За би энэ хүнтэй одоо магадгүй өмнөх насандаа үлийн үрийн барилдлагатай байсан уу гэдэг юм уу? Танд одоо ямар эсвэл зүгээр ингээ гоё хайр дурлалын одоо жишээн дээр авч үзье л да. Тэр хүн намайг санаж байгаа юу? Намайг санаж байгаа юу? Намайг бодож байгаа юу? Ер нь тэр хүн миний талаар юу мэдэрч байгаа юм болоо гэж одоо яа тийм. За тэгэнгүүт намайг санаж байгаа гэдэг мэдрэмж ямар мэдрэмж байх вэ гэд бас яг адилхан. Намайг зүгээр л дундаж боддог гэдэг мэдрэмж нь ямар мэдрэмж байх вэ? Эсвэл огт тэр хүн чамайг боддогчгүй, сандагчгүй, сайн ч биш ч юм уу те. Тэр нь ямар мэдрэмж вэ?
гэл. Эсвэл тэр хүн цаанаа өөр хүнд сайн уу? Тэгвэл тэр нь ямар мэдрэмж вэ гэл. Тэгэнгүүт одоо бид нэрийн те хэрвээ үнэхээр ингээд та хоёрын дунд нэг юм байдаг болвол ингээл юу ч гэсэн ямар нэгэн юм цээжин дотор эргэлдээд байгаа юм шиг гэл нэг амьсгалахад жоохон хүнд оргиод байгаа юм шиг эсвэл нэг хүнд мэдрэмж төрсөн болохоор спелиэли гэж одоо болмоор санагдах ч юм уу те. Яг хөө тиймэрхүү ингээд ямар асуултаасаа шалтгаална л да заримдаа штэ тий үүлийн үрийн барилдлагатай одоо тийм хосууд мосуудад айгүй их тийм мэдрэмж байдаг. Одоо ингээд бясалгал хийгээл тий энэ мэдээллийн сангаас ингээл хариулт одоо авах гад ингээд байж хахад бүр ингээд болмоор санагдаад би ч уургийн дуурал гадж байгаа маа эсвэл яах гадж байгаа амьсгал эднэр тавьчтаал гэл ингэж мингээл тэснэ гів гинт ингээл ингээл дотор муухай оргиод байгаа юм шиг хий өгүүлж марч юм шиг санагдаж манагдаад тийм ч мэдрэмж байж болно. Тийм ч мэдрэмж байдаг. Тэгэнгүүт бүр юм санаа алдаад идэх ч мэдрэмж бас байдаг тий. Яаж ч мэддэггүй ингээ санаа алдаад бүр нэг л маарч юм шиг болж молоод. Тэгэнгүүт нэг тийм энэ одоо үний юм бахта одоо энэ хөөрсөн нэг юм баяр баясгалтай мэдрэмж яг л ингээ бид нар чинь те ингээ нэг маргааш нэг юм баяртай юм тохиох гээд ангууд нэг хүүхэд ингээ нэг жоохон бахта мэдэрдэн штэ те ингээ тэний баяртай юм тохиох гээд энэ да гэл альсвал нэг юм одоо би хоол ингээ жоохон бахад авир инээдтэй бүр орсод ингээ жоохондоо албаар ингээд ээж аваасаа ямар бэлэг авмаар байгаа одоо шинэ жил минжилэр ч юм уу те ямар бэлэг авмаар байгаагаа ингээл нөгөө нэг юу бичдэг өвлөө өгөн аваа би одоо шинээр гарсан тэр CD тэр одоо дууг авмаар байна тэгээд дуртай одоо bounty шоколад нь би их дуртай байсан тэрнийхээ хамт бас одоо team юмч гэдэг юм одоо зөний 3 хүсэл биччихлээ гэж бодъё те тэгээд тэрийг ингээд юуныхаа доор тэрнийхээ доор хийчлээ. Тэнгүүд ээжтэй мэдээж хэлчихэж байгаа штэ. Ээжээ би ингээд өвлийн өвгөн аавд хүслээ бичсэн ингээд. Тэнгүүд нөгөө нэг ээж ч мэдээж эрэг намайг баярлуулахын тулд за миний охин ямар хүсэл бичсэн болоо гэд тэрийг үзэж байгаа. Тэгээ би ингээд нөгөө нэг ээжийг ингээд угаасаа уншсан. Тэгээд удахгүй би яг тэрийг ингээд авах нэ гэдгээ ингээд мэдэнгүүтээ хүүхэд чинь догтлээ штэ тэ за хурдан болоосаа гэл одоо миний бүр тэ одоо сонсмоор исэн тэр CD-г надад авч өгөх гэл тэр үед штэ тэ яг амархуу баг народны артист гэд Оросын шоунд орж исэн үеч бас байж магадгүй. Айсвал зүгээр яг тэр шоу бол эхэлсэн л байсан. Тэгээд би айгүй бүр тэр ингээд Орос дууны CD-г авахыг хүсэж ирсэн л сандыг. За тэр ч яах вэ? За тэгээ тийм мэдрэмж байдэн шүү дээ. Тэгээ тийм мэдрэмж авч эхлээд иж болно. Гинт ингээл те амар ингээд баярлаа л нэг тийм сонин яах ч байгаа юм бол гэмээр юу болох гээд байгаа юм бол эсвэл энэ юу гэсэн үг юм бол гайхмаар ер нь тэмч мэдрэмж бас байдаг. Тэгээ яваандаа ер нь бол бид нэр дээр ингээд өөр дээрээ мэдэрсэн мэдрэмжүүдийг тайлж сурдаг л да. Одоо би яагаад ингээд ийм гуниг мэдэрч юу эсвэл яагаад ийм их баяр баясгал мэдэрсэн юм бол эсвэл яагаад бүр ингээд бүр уур хүрээ бухимдаад байгаа юм шиг тэснээ бүр ингээд дотор муухай оргиж байгаа юм шиг сони мэдэрч юу гэд эхлээд бол гайхдаг. Тэгтээ дараа нь бол баг багаар тэр мэдрэмжээ тайлж сурдаг. За ингэж бид нэр ингээд тий ер нь асуултууд одоо их өөрч чинь одоо сонирхолтой санагдах асуулт их байх тусам ингэж бид нэр ингээд мэдрэмжүүдээ хөгжүүлж болдог байх нэ. Тэгэнгүүт за бүр одоо гүнзгий бясалгал гэж байгаа. Тэр бол нилээн сүнсний төвшин буюу ухамсарын төвшин нилээн сайн ахижиж харуулдаг зүйлс. Одоо шууд зураглалаар, дүрслэлээр, үлгэрээр, бүр мартсан байсан үлгэрээр чинь тэг яг ингээ үзчихсэн үлгэрээ ингээд
чи яаж ч өөрийнхоороо бол одоо энэ толгоогоороо бол тэгж зохиохооргүй байсан. Тэнгүүд ингээд яг тэр нэг үдчихсэн юм шиг үлгэр дээр чин шал өөр юмнууд ингээ гарч ирээд байдаг байхгүй юу. Тийм байж бол найсвал дүрслэлээр айсвал ийм шоу те ингээ тэнгэрт ингээ нисэл байгаа юм шиг мэдрэмж төр амар их юм эрхчлөөний мэдрэмж. Одоо магадгүй ингээд би сургуулаа солих уу, ажлаа солих уу, аль эсвэл нүүх үү те Монгол руугаа буцах уу, эндээ үлдэх үү гэдэг юм ингээд ийм юм байлаа гэж бодоход бүр юм эрхчлөөний мэдрэмж бүр ингээд тэг гинт тийм шоу муу эсвэл юм уулын оргил тийм юм ингээ харагдаал зүгээр ингээл бүр ингээ байж хаж чинь яг тиймэрхүү юмнууд харагдаал бүр ингээ нэг цаанаасаа нэг тийм санаа алдсан байдлаар амьсгаа авах биш бүр ингээ уушиг тэнийж байгаа байдлаар тий уушиг тэнийж байгаа байдлаар гоё амьсгал эднэр авмаар санагдаад байгаа бол тэр бол сайнны дохио маш сайнны дохио харин нэг юм амьсгалчин тавьчтаал эсвэл ингээл эргэлзээл төвлөрч чадахгүй болол эргэлзээл төвлөрч чадахгүй болол агуул за тэр замаар явхад бол за чи маш их чамаас нэг тийм хичээл зүтгэл гарна одоо яг чиний ийм гоё хувь тавилангийн амархан зам бол биш байна гэсэн үг жоохон нилээн л юм тэ бид нэр одоо нэг юм бүтггүй юм бүтээх гээл ингээл оролдохороо бүр ингээл хөөцөлдөөл ингээл яваал тэгэл тэр нэг өдөр нь бүх хүмүүс нэг онцгүй муухай аашлаад байгаа юм шиг санагдаал тэгэл заал дахиад гэл ингээл нэг юм юу ч гэсэн л бартаатай байгаад байна да гэдэг яг бид нарын эго айгу тийм шартай шазруу юм болохоор уг нь цаанаас чин димидэ гэдэг байгаа юм заавалчгүй бүтээж авах гэдэг. Тэгээ нэг тийм бас онцлог байдаг. Тэгэнгүүт яг энэ дэлхийн мэдээллийн сангаас энэ хроника акашигаас ингээд үзэнгүүт яг тий гоё бүр юм хүн зөөлөн одоо мэдрэмж авах юм бол тэр бол сайнны дохио. Харин нэг юм мартаатай, маранхуу, эргэлзээтэй зайлий дахиад гэл маш их юм төвлөрүүлж шаардаад тэгэл яг тодорхой хариу нь гарч ирэхгүй байхад тэр цаг нь болоогүй юм дэндүү амар яаруулах гад байна гэсэн үгч бас байдаг. Цаг нь болоогүй юмыг яаруулах гад байна. Өөр юм төвлөөр жоохон март, орхи одоо юу гэдэг одоо тий хосууд ингээл салж нийлээл тэгэнгүүтээ тэрэндээ бүр тасчингуудаа за энэ удаа ч гэсэн бит хоёр нийлэх бах гэж бодож исэн чинь бүр ингээл тий нөгөөх нь залахгүй холбоо ярихгүй ингээл бэдэн штэ магадгүй тэр нь та хоёр талтай айл талтай ямар нэгэн тий сорилтыг даваад өөрсдийгөө сайжруулад эсвэл хандлаа тэрний нэгэндээ санах орон зай өгөөд ч юм уу ингээд арай нэг өөр болчоод өөр давтамж долгион одоо нэг харах үнцэг чинь арай нэг жоохон өөрчлөгдөж эсвэл тэ алдаа оноо хийгээд нэг гимшээд энэ л миний хүн байж мэж гэдэг тэрийгээ одоо мэдрээд ингээд тгээ гэж ингээд юм бас юу өгдөг шууд юм ойлгомжгүй байгаа зайлий байж да би нэг л мэдрэхгүй байна яг тэр юм холбоос үүсэхгүй байна да гэдэг байгаа зүйлийг цаг нь болоогүй байна зүгээр одоохондоо тархиа эго бодлоо суулж амрааж өөр юмд анхаараа өөртөө анхаараа гэсэн тохио байдаг. Тэгээ ер нь энэ тохионууд энэ зүйлүүд маш олон янз л да. Тэгээд нөгөө нэг юм онс тайлж байгаа юм шиг гэдэг байгаа байхгүй юу. За тэгэнгүүт таны одоо нэг юм ойлгохгүй байгаа юмыг за зүүдээр чинь ч юм уу эсвэл юм үзэгдлэр хүчлөө гэж бодъё л доо. За тэгээд ингээл гайхаал явж илаа тий ингээд тэгээд ингээд нэг хүнтэй магадгүй гинт ингээл тэрнийхээ талаар тэнд солиор харавсан. Би хүслээ шивнэх хэвээр юу? Ямар хүсэл шивнэх вэ?
За бүх хүмүүсийн өссөн хүслэн сэтгэгчлэн биелэх болтугай. Бас миний өссөн хүсэл сэтгэгчлэн биелэх болтугай. Бас авьяас чадвар минь улам сайжирч олон хүнд туслах боломжтой болох болтугай. За ийм байна. Тэгээд тэр онсыг одоо тайлж байгаа юм шиг болоо явчихдаг. Тэнгүүд гинт ингээ нэг хүнтэй уулзангууч ч юм уу одоо тэр одоо зүуднийхаа ч юм уу юмныхаа талаар ярмаар санагдангууд тэр хүн чинь ингээд эхний нэг тийм үү би нэрээ тэрий чинь нэг тийм юм гэж сонсч ирсэн доо гэж хэлчлээ гэж бод. Тэнгүүд зүрх дотор чи яг нэрээ надад тийг санагдаадсэн гэдэг мэдрэмж төрүүл тэр чин та тайллаа олчлоо гэсэн үг. Зүгээр хин нэгнэр танд тэрий чин баталгаажуулаад өгчлөө гэсэн үг. Тийм ээ гэдэг. Хэрвээ үгүй болвол одоо та ингээд яг албаар ингээд те за ингээд надад ингээд нэг ийм юм үзүүлсэн эсвэл би ийм юм зүүдэлсэн гэл ингээд бүр хит улаарад бас хайх гад яваад агуул мэдрэмжэндээ төөрчтэй. Одоо эго чин таныг төөрүүлчтэй. Ингээд яг нэг юм сонсонгуудаа яг бүр ингээд бүр яг өөрийнхөө хүлээлтийн дагуу болох гээд байна гэсэн үг. Тэрэн дээр одоо маш их ачаалал даралт өгөөд байна гэсэн үг болчихно гэсэн үг. Тийм болохоор нэг тийм дарамт, шахалт, даралт багтаагаар зөөр явж ирсэн гинт нэг хүнтэй тэр талаараа ярилцмаар санагдвал баг тэр чин илүү таны зүн бэлэг совингийн мэдрэмж байдаг байгаа. За тэгээ бид нэр кино үзэхдээ ч гэсэн ер нь аль болох кино баг үзүүл зүгээр аль болох аимшиг, айцтай одоо юу гэдгийг байлдаантай тэгэл энэ баахан хэрүүлтэй, шүүмжлэлтэй, хил амтай гэл тэ. Иймэрхүү мэдээллийг бид нэр баг үзэж бүр холдож сурж ийж бидний энэ зүн энэ хроник акашигаас хүсэж байгаа мэдээллээ аваад өөрөө тайлаад өөрийнхөө замыг засаад ойлгоод явах яг таны дээд бие чинь те танд өгж байгаа хамгийн одоо байж болох одоо нэг 3-4 хувилбарт чинь байж болох хамгийн шилдэг хувилбарыг өгж байгаа гэдэгт бас итгэх хэрэгтэй. Тэгэд муу сүрэг зүйлээс ер нь аль болох холхон байж энэ зүн бэлэг мэдрэхүй их хөгждөг. Тэгээ тийм ч болохоор угаасаа хүмүүс тэгээд жоохон яа гэм дөө энэ нь ингээ хөгжөөд ирэхээр хүмүүсийн янз янзын энергийг мэдрээд одоо яг орчны янз янзын энергийг мэдрээд ирэхээр нөгөө нэг их тийм их шоуд хүсэлж төрхөө болоод илүү дутуу одоо ховж янз янзын юм сонсох нэг хүсэлж төрхөө болоод одоо өөрөөсөө мэдэх те хэрэгтэй юм цаан чин зөндөө байгаа. Тэгээд айгүй амьдрал айгүй тийм бас гайгүй хэцүү ч юм шиг хэрнээ айгүй сонирхолтой болчиход байхад нөгөө нэг тэр нь илүү амттай санагдаад тэгээд өөрт дими хэрэггүй сүргээр нөлөөлөд байгаа зүйлсүүдээсээ холдоол эхэлжтэй. Тийм давуу тал байдаг байгаа. За ерөнхийдөө бол ийм байна. Тэгээд эн чинь болохоор зүн мэдрэмжтэй ухамсар одоо сэрээд ингээд тэгээд айгу буцаад бидний ийм хүүхдийн гоё тийм сониуч зан чанар нээгдээд тэгээд ийм итгэл үнэмшил нь буцаад ороод амьдрал нэг тийм сониуч болж эхлээд ингээд ирдэг. Тэгтээ бас тийм нөө өөр арай ондоо түвшний те ингээд сүнс сэрэлтийн энэ мэдээлэл авалт бол бас арай өөр зүйл болчтой. Тэр нь болохоор заавалчгүй ингээд те харанхуйд суугаад бисалглаад
ингээд байдаг биш. Шууд так гэж харагддаг. Шууд тий. Одоо бид нар чинь одоо амьтад хүртэл их тийм өөр ингэсэн сүнстэй. Тэгээд бид нэр амьтдаар ийм олон зүйлийг бэлгшээдэн штэ тий. Хангар шүү бол ийм, хун шүү бол тийм гэл, тагтаа бол тийм, могоо тийм, одоо луу бол тийм гэл ингээд ийм бэлэг тэмдгүүд нь байж идэг. Тэгээд бид нэр тэр амьтдыг энергиэрээ амьлуулдаг болдог гэсэн тэр бэлэг тэмдгүүдээ. Тэгэхээр хизээн нь ямар амьтны энергийг ашиглаж тий орчныг цэвэрлэж өөрт хэрэгтэй мэдээллийг авах уу тий ямар юм за яг тэр мэдээллүүд бол тийм байдаг байгаа. Тэгэхээр яг ер нь бол хроника акаши гэдэг нь ийм зүйл байдаг. Ингэж эхний ээлжинд өөрт сонирхолтойгоор ашиглаж болдог. Тэгтээ бас нэг зүйл нь болохоор ер нь хроника акаши руу сөрөг бодолтой, сөрөг одоо зорилттойгоор нэг ороод байдаггүй юм, оруулаач ч байдаггүй юм. Тэгээд яг сөрөг байдал, сөрөг зорилттойгоор одоо жишээ нь би тэрийг яаж тэрнээс салгах вэ гэдэг юм уу? Эсвэл өөрийн биш зүйлдээ хит их юм шунах, цаг нь болоогүй юм ихэд яаруулах, эсвэл хит тийм мөнгө, ашиг сонирхлын чиглэлтэйгээр асуулт тавьж орох. Одоо за би тийшээ оруул надад ашигтай байх уу? Одоо юу гэдэг те яг 70% ашиг ирэх үү гэдэг юм уу ингээд юм. Тийм зүйлсүүд дээрээс нь жоохон байгаль экологт тохиромжгүй, таарамжгүй бизнес дээр ч юм уу. Тиймэрхүү зүйлс дээр бол бас блок тавьдаг, оруулдаггүй эсвэл эхлээд ороод гарлаа гэж бодоход дараа нь нилээн их тэр хүн цэвэрлэгээр явцдаг. Гэнт би энэ жоохон өвддөг ч юм уу, хулгаад юм алддаг ч юм уу, машиныхан дугуй хагардаг ч юм уу, өөр юу эдэнтэй явж иснаа гэнт бүдэрч унаал өвдгөө шалбалцдаг ч юм уу. Тэр нь болохоор бодоод байгаа юм нэг хянаад үзээрэй. Тэ хаашаа яваад байна чи? Дотоод зүрх сэтгэлчин ариусаад байна уу, харлаад байна уу, нэг жоохон ажиглаад үзээрэй гэдэг юм уу. Бас тийм тохиож байж болдог. Тэгээ тэрийг ч гэсэн анзаарах хэрэгтэй. Тэгтээ ерөнхийдөө бол хит юм эго, хит юм материалын хүмүүс бол бас тийшээч нэг орёж гэж бодохгүй л те. Ягаад гэвэл тэр хүмүүст бол өөрсдөнд нь тгээ сууж авах сонирхол байхгүй, эго нь хит өндөр. Тэгээд эцсийн л тусал хүртлээ өөрсдийнхоороо гүжүүдлээд яваад үзье гэж боддог. Тэгээ эсвэл хүнээр аруулуул чи, хүнээр засвал чи, хүнээр ингүүл чи гэл дандаа өөртөө ер нь найдаж, өөрийнхөө мэдрэмжинд найдаж, өөрийнхөө хувь тавилан гартаа авъя гэдэг зүйлээс зайлсхийгээд дандаа л нэг хүнээр ингэж, хүнээр тэгч, миний ингэсэн нь тийм учиртай гэсэн, ийм учиртай гэсэн гэл дандаа нэг юм бусдад юм наах гэсэн хүсэлтэй юмч бас байдаг. Тэгээд тэр нь ч гэсэн яг зүгээр угаасаа байдаг л зүйл. Тийм болохоор хроника акаши руу ер нь нэг тийм сониуч байдлаар ороод тэгээд тийм амар их ач холбогдол өгөөд авахгүй итгэл мэдээж яриг байна. Гэтэ нөгөө нэг цагийн юм цагтаа шүү дээ гэдэгт бас айгүй гоё. Найдаж сурах хэрэгтэй. Гоё шүү.
яг тэр шалгалтын дээр их ажилтдаг байж илээ тухайд янз янзын тийм тэр намаа бодож байгаа болоо энэ трэмэрэ гэл тиймэрхүү зүйл дээр хөрхэн ажилтдаг байж илээ. Тэгэл зөв үү буруу юу гэл алийг сонгох уу ч гэдэм үү. Тиймэрхүү юмн дээр тэгээд шүлэн мүлэг зохиох юмн дээр их гоё. Одоо нэг заримдаа энэ хүмүүс чинь зураач хүмүүс ч байна уу? Гоё зохиолч нар ч байна уу? Тэ хөгжмийн зохиолч нар ч байна уу? Хамаагүй ийм хүмүүс чинь нөгөө нэг гоё бясалгалын төлөвөөр тэр юу уран бүтээлээ бодоол юу хийх үү гэж ингээ те гоё юу хүмүүст түгээх үү юу хүмүүст хүргэх үү нэг ийм санаа байна яах уу гэж яагаад яг тийшээ нэг ингээд гээд сорогдоод татагдаад орчдөг байхгүй юу. Тэгээд яг тэнчэнээс айгүй гоё яг дутаад исэн нэг санааныхаа хачрыг яг гоё тэр гинт шүлэгний үгийг тэр нөгөө зохиомоор исэн аяныхаа тэр ритмик ч гэдэм үү те аль эсвэл одоо гоё илтгэл тавих хэрэгтэй байлаа гэж бодоход тэр санааг баяжуулж болох төсөөллийг гэл ингээд тиймэрхүү зүйлүүд дээр Хроника Акаши бол үнэхээр гоё ажиллана. Тэгээд ингээд ажиллаа л ах юм бол гой элдв янзын юм санаатай, сониуч зоригтой тэгээд ажиллаа л ах юм бол маш гоё эерэг өөрчлөлтүүдийг бас өөр дээрээ мэдрэх боломжтой. Өөрийгөө бүр хүүе би чи ер нь ийм аяастай байсан юм уу гэмээр те. Тэр нь айгүй гоё байдаг. Тэгээд ер нь хүмүүсээс энэ нэг Хроники Акашигаас жоохон айгаад идэг юм нь би сонсч ирсэн л доо. Харанхуугаас айгаад идэв юм шиг байгаа. Одоо харанхуугаас зүгээр одоо Хроники Акаши руу ер нь орохгүйг байсан ч гэсэн заяа. Харанхуугаас айна гэдэг бол бидний өстой цэвэр яг төсөөлөл эгогийн л айц байдаг. Яг бол яг харанхууд дандаа юм гэмт хэрэг мэрэг тэгэл харанхууд битээ шоуд ийм тийм гэсэн одоо бидний итгэл үнэмшлүүд байдаг шүү дээ. Тэр мэдээж яриг зөв. Тэр бол одоо зөв. Тэр бол өөрийгөө бид нар инстинктээр хамгаалах хэрэгтэй. Тэгтээ аюулгүй орчинд те гэрийнхаа гадаа ч юм уу, гэртээ ч юм уу, одоо лагерийнхаа таамбар дээр ч юм уу ингээд төлөв байдалд ороод бясалгалын ингээд те төлөвт ороод тэгээд ингээд тийшээ ингээ орхосоо тэр харанхуугаас аюулгүй гэдгийг мэдээд байгаа хэрнээ айгаад байна гэдэг бол энэ бол яг цэвэр эго төсөөлөл бидний итгэл үнэмшлийн айц байж байгаа. Ягаад гэвэл ер нь харанхуу дотор маш их потенциал байдаг байхгүй юу? Харанхуу танигдаагүй, мэдрэгдээгүй, хэрэгжээгүй магадгүй одоо тийм зүйлүүдэд айгүй их потенциал байдаг. Одоо бид нэр айсбергийн нэг иймхэн хэсэг нь харагдаж байхад маш юм гүнзгий хэсэг нь доороо идэм байна гэдгийг мэднэ те. Тэр чин доошоо гүн орно гэдэг чинь тэр чин харанхуу. Бидний байгалийн баялаг энэ тосмос нүүрс те энэ модны үндэс дандаа энэ доошоо энэ харанхуулуу бэж идэг. Тэгээд энэ харанхууд бас юр бусын сайн гоё энергиуд бас байдаг байхгүй юу? Тэнгүүд бидний л нөө итгэл үнэмшил айгу энийг харлуулах хайцсан. Тэгээд эмэгтэй хүмүүс бол гоё юм бүтэн сар мартай үед сар хараад нэг гой санагдаад агуул бүр цаг зав гаргаад суугаад тэгээд гоо сайхны бясалгал хийж болдог. Тийм тэр мэрчим амар гоё үйлчилдэг. Арьс хүртэл бүр юм цагаараад байгаа юм шиг санагддаг. Шүд хүртэл цагаараад байгаа юм шиг болдог. Бидний одоо дээр үеийн хатад тэгэл юу н янз янзын тэм дээр үеийн бас гоё кинонууд дээр гардыг шүү дээ. Ингээл юм сарны гэрэлд нэг юм ятг тоглож байгаа хүүхэн
гээл тий эсвэл дээр үе манай хатад ингээл одоо саранд усанд ордог байсан гэл энэ болгон ч маш гүнзгий мөн чанартай гоё илаашруулах, ангаах одоо гэгэрүүлэх, ариутгах ч гэдэм үү. Ер нь саранд бол гоо сайхны бясалгал хийх нь бас айгүй гоё үр дүнтэй бясалгал болдог. Тэгээд би магадгүй та нарт сонирхолтой байх юм болвол тэгээд та нар нэрээ бичлэг сонирхолтой бас санагдчихвэл subscribe дараарай, бас лайк дараарай. Ягаад гэвэл энэ намайг их гоё урамшуулж хөвөлж өгнө. Би их талархах болно шүү. За тэгээд ер нь бол ийм байна. Тэгээд би нэг өмнөх амьсгалаараа өөрийгөө эдгэж болно тийм нэг бясалгал би яаж хийдэг байсан бэ гэх тэр амьсгалын техникийг хуваалцж явахдаа цагаан хувцастай байсан. Дан цагаан хувцас өмссөн. Тэгээ ямар ч гоё л чимэглэл зүгээгүй. Тэрнийх нь бас учир нь болохоор цагаан хувцас бол юмыг ариусгаж идэг, гадагшлуулж идэг. Тэгэхээр бид нэр тэр энэ өвчнөө ингээд одоо ангаах тэр зорилтоо тэр өвчнөдөө өгөөд ингээд бясалгалаа хийгээд тэр амьсгал эднэрээрээ задлж өгөөд ингээд ирэнгүүт тэр цагаан хувцас маань нэг ёсны ууршуулж идэг, тэр болгоныг гаргаж идэг, ариусгаж идэг гэсэн үг. Тэгээд тэр нөгөө нэг юу зөөхгүй байгаа нь болохоор ямар ч тийм гоё чимэглэл хэрэгсэл зөөх хэрэггүй гэдэг нь болохоор тэр энергийг одоо гарах урсгалыг нь бид нэр боож өгөхгүй байгаа юм. Энерги одоо заримдаа яг ингээл энд хитрхи бид нэр чанга ингээ боолт эднэр боочхоор тэр чинь ингээл бидний гарыг байраал ором гаргаал бүр юм гарыг мэдээгүй байдалд оруулах боломжтой байдэн шүү дээ. Яг тэрнтэй адилхан заримдаа бид нэр юм гоё чимэглэлүүд тиймэрхүү ангаах бясалгал, ангаах амьсгалын бясалгал эднэр хийж яхад боож яг гадагшлах тэр процессэнд нь хаалт болоод өгөх магадлалтай байдаг гэдэг үүднээсээ юу ч зөөхгүй байвал айгу зүгээр байдаг байгаа. Тэгээд цагаан лавртаа асаачвал бүр сайн. Тэгээд хийж дуусныхаа дараа арт сайхан асаагаад өрөөгөө арвилчвал бүр сайн. Ягаад гэвэл хүний одоо биеийн өвдөлт гэдэг чинь мэдээж яриг тэр хүн ингээд зовж л байгаа тэгээ тэр нэг зовж байгаа бас тэр энерги булан тохоод хуралдсан байж болдог. Тийм болохоор бид нар ингээд өөрсдийнхөө энергийг ариусгаад хөөгөөд за одоо юм цэвэр агаар гэж байгаа юм шиг хамаг цонхоо онгоолгоод гоё юм агаарын солилцоо оруулж байгаа юм шиг ингээ болгож өгдөг. Угаасаа бид нэр ингээ имлэг хийвтгээр аль болох агаарын солилцоо оруул цонхоо нэ гэл маш их юм ариутгал дахин хийгддэж штэ. Тэр нь болохоор угаасаа бид нэрийн амьсгалаар ч байна уу юугаар ч байна уу тэр өвдөөд байгаа юм чин гадагшилж идэг болохоор хөлсөөр амьсгалаар гадагшилж идэг болохоор тэрийг ариусгаад өгөх хэрэгтэй. Тэгээд манай арц бол бас айгүй гоё ариусгаж өгж идэг. Тэгэхээр ангаах тэр өөрийгөө эмчилж байгаа амьсгалын дасгал бясалгалаа хийж явахдаа цагаалаа асаачвал айгүй сайн байдаг бахан. Цагаан хувц өмсчүүл сайн байдаг бахан. Ямар ч гоё чимэглэл зөөхгүй байчвал айгүй сайн байдаг бахан. Тэгээд дээрэс нь хийж дуусныхаа дараа гоё арцаар ариулаад өгчвөл бүр супер болдог байх нэ гэсэн үг. За тэгээд энэ хүртэл надтай байсан сонссон та бүхэнд маш их талархлаа. Тэгээд дараачийн бичлэгээрээ уулзъя.
Баяртай. Сайхан амраарай.